Хөтөлбөр үргэлжилж байна. Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлэх, экспортыг тэлэх бодлогын төвшөнд бизнесийн орчинд ч анхаарлын төвд байсаар байна. Тэгэхээр энэ хүрээнд тулгамдж буй сорилтууд болон боломжийн талаар өнөөдөр бид илүү тодорхой өнцгүүдийг авч хэлэлцэнэ. Тэгэхээр манай студид эдийн засагч Хас Чулуун, төсвийн доктортой байдлын зөвлөлийн гишүүн Энх Баяр, мөн эдийн засаг хөгжлийн яам, макро эдийн засгийн бодлогын газрын дарга Энх Хамглан болон Үнэт Innovations компани гүйцэтгэх захирал Мөрөн нар оролцож байна. Тэгэхээр та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр бас саяхан он гарсаар эхний улирлын гүйцэтгэлийн тайлангуудыг бол гарч эхэлсэн байна. За үүнтэй холбоотойгоор бас дэлхийн банк болоод олон улсын валютын сан, зам Азийн хөгжлийн банкнаас ч гэсэн Монгол улсын эдийн засгийн төсөөллийг бол бас гаргасан. Нөгөөдгөөс бас тайлан дээр дүгнэлтүүдийг хийж анализуудыг бас гаргасан юм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр би бас хамгийн түрүүнд төсөвтэй холбоотойгоор асуултыг асууя гэж бодож. Ер нь бас үзэгчдэд сонирхолтой байгаа нэг хэсэг нь бол яг төсвийн доктортой байдлын зөвлөлийн маань үндсэн гол үүрэг чиг нь яг юу гэж явдаг юм бол нөгөөдгөр бас төсвийн доктортой байдлын зөвлөлөөс гаргаж байгаа зөвлөмжүүдийг төсвийн төслөөрийн хэр тусгаж ажилладаг вэ? За 2010 онд манай эдийн засгийн түүх хэдийн өндөр хамааралтай болсон савлгын активд олон улсын валютын сангийн зөвлөмжөөр бид төсвийн доктортой байдлын зөвлөлөө анхаагуулсан тийм ээ. Тухайн үед бол орон тооны бас байсан. За 24 оноос хойш бид орон тооны 7 гишүүнтэй ажиллаж байна. Тэр гол үндсэн эхний зорилго бол бид макро эдийн засгийн төсөөллийг боловсруулж байгаа. Засгийн газрын хараа тусаар улсын хурлтай зөвлөгөө өгөх. За хоёрдугаар төсвийн хүрээний мэдээлэл, төсвийн төсөл, төсвийн гүйцэтгэл дээр санал дүгнэлт өгч байгаа. Засгийн газрын боловсруулж өргөн барьсан төсөл нь одоо макро эдийн засгийн доктортой байдлыг хангах талаараа хэр нийцтэй вэ гэдэг талаас нь зөвлөгөө өгч байгаа. Тэгэхээр мэдээж аль болохоор төсвийг савлгаа багтаагаар илүү доктортой байлгах чиглэл санал дүгнэлт өгдөг гэсэн үг. Эдийн засгийн хөгжлийн яамны тухайд бол одоо сая бас шинэ засгийн газар байгуулагдаад бас удаагүй байгаа яг энэ цаг үед бол Монгол Улсын ерөнхий сайдын мэдээлэлүүд бол их анхаарал татж байгаа шүү дээ. Тухайлбал хамгийн сүүлд гаргасан мэдээллүүдээр нэлээдгүй олон бизнесийг бас чөлөөлөх. За тэн дээр заавал одоо зөвшөөрөл шаардахгүйгээр ер нь бол бизнесийн орчныг бол дэмжнэ гэсэн мэдээллүүдийг хийгээд шийдвэр гаргаад байгаа. Тэгэхээр энэ тал дээр ер нь яг эдийн засгийн хөгжлийн яамны яг тодорхой ер нь баримтлах ойрын хугацааны ер нь богино хугацааны бодлогыг юу гэж чиглэж явж байна. Тий. Одоо өнөөдрийн хэлцүүлгийн сэдвч гэсэн эдийн засгийн төрөлжлөлтөө тий. Ерөнхийдөө салбарыг яаж уул уурхайн хараат байдлаас илүү тогтвортой олон салбар тулгуурласан байдал руу шилжих вэ гэдэг асуудал байна шүү дээ тий. Энээр бол засгийн газраас хэд хэдэн салбарыг бол онцгойлон дэмжиж байгаа. Тэрнээс гадна нийтлэг салбар, хөдөлгөөн үйлчилгээ, нийтлэг масс хүн ажилтдаг салбаруудад бизнес идэвхтэй байх чиглэл энэ бизнес эрхлэлтэй холбоотой зөвшөөрлүүдийг чөлөөлөх, илүү бизнес эрхлэгчдийг идэвхжүүлэх, данс мансыг хаадаггүй болох, дээр нь мэдээж бизнес эрхлэхэд элчин хүчинд холбогдоход илүү хялбар байх, байгуулагчны үнэлгээ хийлгэхэд илүү хялбар байх, хурдан байх, зарлал багтай байх гэд бүхэл чиглэлд одоогийн ерөнхий сайдын хэрэгжүүлж байгаа энэ чөлөөллийг гэдэг аянтай холбогдуулаад угаасаа л энэ чиглэлийн бодлогыг сүүлийн 3-4 жил баримтлаад салбар болгон дээр одоо ялангуяа төрийн зохицуултыг илүү хялбар болгох чиглэлд тодорхой ажлууд хийгээд ингэж явж байгаа. Тэр бас Хас Чулуун докторс тодруулж асуухад ер нь бол одоо сүүлийн үед өрнөж байгаа геополитикийн нөхцөл байдал бас их амаргүй өдөр болгонд одоо маш тийм барьцгүй докторгүй болчиход байна л да. Тэгэхээр манайх бол өөрөө эдийн засгийн хувьд бас хоёр хөршөөс нэлээдгүй юм хамааралтай улс байгаа. Тэгэхээр ер нь таны бодлоор яг ойрын хугацаанд одоо бидний ингээд хамгийн том эрсдэл манай эдийн засгийн хамгийн эмзэг цэг нь хаана байна гэж юу харж болохоор бол яг энэ өрнөж байгаа үйл явдалтай уялдуулж байна. Яг манай улсын хувьд гэвэл ер нь яг шууд хэлэхэд бол ер нь бүхэлдээ л одоо эргэн тойрон бүх одоо улс орнууд хэм одоо бүсгүүд бол харьцангуй тийм эмзэг байдалтай болчихлоо гэж хэлэх нь зөв байх. Ер нь эмзэг биш. Одоо гайгүй хөгжин гэсэн тийм бүс нутгийн эдийн засаг манай эргэн тойронд бол яг одоо Солонгос, Япон төдийл байгаа. Тийм түүнээс одоо жишээл Оросын эдийн засгийн байдал, макро эдийн засгийн байдал сүүлийн саруудад бол эрс муудлаа. Одоо төсөв нь бол нэлээд хэмжээгээр тасарч байна. Эдийн засаг нь бол хүндэрч байна. Яг манайхтай хийж байгаа худалдаа нь бол төдийлэн одоохондоо нөлөө гараагүй гэлээж гисэн. Инфляц нь бол өсөх хандлагатай болж байна. Бас нэг 5 жил нэлээд том нөөцтэй байлаа л гэж одоо бид нар хэлэх байх. Одоо тэр нөөц нь дуустал эхэлж байна уу? Хятад эдийн засаг бол угаасаа л одоо сүүлийн 5-6 жил бол томоохон бүтцийн үйл хөдлөх хөрөнгийн барилгын салбарууд нь хямралууд нь бол дуусахгүй хэвээрээ л байна. Тэгээд ингээд манай
экспорт маань бол бас дотроо хэмжээгээр бол сөрөг нөлөө гарчих вэ гэсэн тийм аюул бол байж байна. За тэгээд одоо дэлхийн газрын тосны зах зээл бол 1.50 байсан нь одоо сүүлийн 25 оноос эхлээл бол маш хүчтэй өргөж эхэллээ. Тэгэхээр бол энийг бол урьдчилан хэлэхэд бол бас хэцүү байна. Энэ бол эргээд манайх шууд импортоос бүх юмраа хараад бол асар сөрөг нөлөөтэй байна. Одоо тэгэл яг хуу мэдээж одоо бол бас төр засаг одоо яг инфляци эсрэг тодорхой арга хэмжээ авч байгаа гэсэн ямар хэмжээнд одоо хамгаалж чадах уу гэдэг нь бол бас одоо ийм туршилтын гэх юм одоо нэг л тийм бас хэцүү байдалд бол байна. Үний хэлэхэд бол цаашдаач байх бах. Тэгэхээр бол ер нь бол эргэн тойрон бол геополитикийн байдал маш хүнд байна. Тийм. Мэдээж одоо хятад одоо жишээлбэл Тайван янз бүрийн асуудал үүсэхгүй бол харьцангуй арай дээр байх. Гэхдээ бол манайх бол дотооддоо тэр одоо сая хамтлан даргын хэлдэг бол нөгөө томоохон бодлогууд байгаа. Хөдөө аж ахуйн салбар эдэмжих байна. Эрчим хүчний салбар тээвэртэд үтсэн. Тэгээ хамгийн гол нь бас боловсруулах салбар байна. Тэд нарыг бол одоо яаралтай хийхгүй бол дараагийн жилүүдийн байдал бол их л хүнд харагдаж байна. Тэгэхээр яг одоогийн үүсэж байгаа нөхцөл байдал дээр нь хувийн эмчилгүүдийн тал дээр ер нь хэр зэрэг дарамтугаад ачаа яг бодит дээр мэдрэгдэж байгаа. Тэгэхээр мөрөн захирлууд бас энэ талаас нь ер нь тайлбарж хэлвэл. Тэгэхээр ялчгүй бодит дарамт нь бол одоо бараг мэдрэгдээд эхэлсэн гэж хэлж болно л та. Мэдээж хамгийн түрүүнд юугаар орж ирэх вэ гэх юм мэдээж шатхууны юм. За манай Монгол Улсын хувьд гэхэд бол одоогийн байдлаар дизель бол одоо 4340 литр тутам нь. Тэгээ энэ бол одоо нэг сарын өмнөх за дайн гарахаас өмнөх үетэй харьцуулахад бол бараг 30-аас 40% бараг өссөн юм уу байгаа. Тэгэхээр энэ чинь ингээл нөгөө дизель өснө гэдэг чинь аж ахуйн нэгжүүдийн тээвэрлэлтийн зардал өснө. Тэгэхээр одоо юмныхаа үнийг өсөх үгүй юу гэж одоо өсгөөд ирэх юм бол тэр нь иргэдэд юмны үн өсөөл ороод ирнэ. Хоёрдоорт манай хашаагшийн хэлдэг шиг одоо нөгөө хятадын манайх чинь хятадаас импортоор хамааралтай 25 оны байдлаар их манай 41% нь хятадаас орж ирсэн импорт байгаа. Тэгэхэд хятадд юу болж байгаа вэ гэхээр бас дизель болон 92-ийн үн бол ингээд 30% ингээд өссөн. Одоогийн байдлаар нэг 8.5-аас 10 юанаар литр нь бол зарагдчихж байгаа. Тэгэхээр хятад юмны үн өсөж байгаа учраас өссөн өсөөгүй манад орж ирж байгаа барааны үн өсөж байгаа. Тэгэхээр нөгөө манай аж ахуйн нэгжүүд маань дата авалтын бараа өсчихөөр бас л нөгөө бараа бүтээгдэхүүний өртгөн өсөж байгаа. Тэрийгээ бас л үнэтэй ингээд зархаас аргагүй болж байгаа. Тэгэхээр эн чинь бол нөгөө хүмүүсийн өрхийн худалдаа авалт нэрээ сайжраагүй үед юм өсөд байх юм бол мэдээж борлуулалт нь буурна гэсэн үг тийм. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд дээр бол ялцчихгүй геополитиктэй холбоотойгоо нэлийн чаленжууд бол орж ирж байгаа. Тэгэхээр сүүлд гарсан тайлангаас харахад бол төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэлд бол алдагдaltaй явж байгаа юм төр зураг бас харагдсан. Тэгэхээр Игвэ доктороос бас тодруулахад ер нь Монгол улсын төсвийн алдагдлыг бас дунд хугацаанд ер нь тогтвортой төвшөнд барих бодлогын хамгийн том эрсдэл нь яг юу байна гэж та харж байна. Нөгөөдгөр бас Азийн хөгжлийн банк 5.6 гэдэг өсөлтийг бас тавьсан. Гэхдээ энийг бид энэ жил яг бодтой хадгалж чадав. За сая улсын хаврын улслаар олон улсын байгууллагууд тусдаа өөр өөрийн хамгаалалт дэвшилсэн. Энэ дотроос одоо хамгийн өдрөг нь Азийн хөгжлийн банк нь 5.7, олон улсын валютын санбал 5.3 гэж. Тэгэхээр нөгөө нөхцөл байдал цаашдаа явж үргэлжлэхээс үндсэндээ хамаарна гэсэн үг байна. 5.3-аас 5.7. Тэгэхээр манай эдийн засгийн хувьд улсын төсөв бол мэдээж эдийн засгт нөгөө хөрөнгөний дахин барилтын нэг чухал арга хэрэгсэлтэй одоо бараг 35-аас 36%-ыг улсын төсвөөр дамжуулан хойрлж штэ. Тэгэхээр энэ дээр нөгөө өнгөрсөн жилүүдээс суураараа бий болж ирсэн бүтцийн гажуудалтай зүйл маш их байна. Ялангуяа төрийн байгууллагуудын бүтцтэй оронтой. Энийг анханасаа бид нар урт хугацаанд бид нар ч одоо 5 жилийн төлөвлөгөө сая үндсэндээ 20 оноос л эхэллээ шүү дээ албаасаар. Тэгэхээр түүнээс өмнө нэг жилийн төлөвлөгөөтэй явсан учраас альва салбарын хөгжлөө бид нар төдийлөн дунд бодлого урт хугацаанд харж чадсан. Үүнээс болоод олон салбарт бид нар маш үргэлжлэн бүтц бий болгосон байна. Энийг ч одоо үеийн манай засгийн газар улсын хурлын гишүүд хэлж байна те энэ бүтцээ одоо цомхон болгох юм. Тэгэхээр энэ үргэлжлэн бүтц маань төсвийн хамгийн гол суурь ачаал. Бусад зардлыг бид нар одоо бараа ажил үйлчлэгч юм хөрөнгө оруулалтыг бол өөрчилж болно те тухайн жилд хэмж болно. Суур зарлаа бид нар бол хэмж чадахгүй. Энэ бол хуулиар хамгаалагдсан цалин тэтгэрэг те нөхөн алгуур гэдэг бол суур зардал учраас. Тухайлбал 25 оны байдлаар зөвхөн цалингийн зардал гэхэд манай урсгал төсвийн 26%. За энэ дээр одоо дахиад дутуу олгодог байгаа цалингийн тухай яригдж байна багш нар. Тэгэхээр бараг урсгал зардлынхаа бид нар 27%-ыг жил болгон зөвхөн цалинд явуул. За тэрний цаана те 25,000 гаруй төрийн албаа 250,000 гаруй. Тэгэхээр энэ бүтцээ салбар болгон дээр оновчтой болохгүй бол тухайн нэг 4 жил богино хугацааны нэг 4 ч 2 жил очиж нэг сайд очиж тэр бүтцийн өрсөлдөг хийж чадахгүй. Тэгэхээр бид нар дунд хугацаанд энэ аль салбар боловсролч эрүүл мэнд ч хууль зүйч бай те энэ салбарт байгаа бүтцээ хөгжлийн бодлоготой байдлаар зөв болох ажлыг л хамгийн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бидний ярьж байгаа сэдвтэй уялдуулан Дэлхийн банкны гаргасан тайлан бөгөөд төлөвийн талаар студид бас яг одоо оюун хүрэх болно.
Тэгэхээр Дэлхийн банкны шин тайланд Монголын эдийн засаг тогтвортой хэвээр байгаа ч гэлээ тодорхой бус байдал нэмэгдэж байгааг онцолж байна. Тэгэхээр эдийн засгийн өсөлт бол 2025 онд 6.8% хүрсэн. Харин 2026 онд 5 орчим хувьд тогтворжих хүлээлттэй байгаа. Тэгэхээр ялангуяа уул уурхай тэр дундаа зэсийн баяжмлын үйлдвэрлэл өсөлтийг гол нь дэмжиж байгаа ч гэлээ нүүрсний олборлолт саарах нөлөөг үзүүлж эхэлсэн байнамаа. Тэгэхээр экспортын орлого өндөр түвшинд хадгалагдаж энэхүү өрхийн орлого нэмэгдснээр хувийн хэрэглээ тогтвортой өсөлтийг үзүүлж байгаа гэж хэлж болно. Харин инфляц 2025 онд 8.6% таа байгаа нь хүнс эрчим хүчний үнийн өсөлттэй холбоотой гэж үзэж байна. Харин цаашдаа дэд бүтцийн томоохон төслүүд үргэлжилж эдийн засгийн өсөлтийг дэмжих боловч гадаад орчны тодорхойгүй байдал, худалдааны нөхцлөөс шалтгаалсан эрсдлүүд хിവэр байхаар байна. За мөн төсвийн зардал огцом нэмэгдэх нь богино хугацааны эдийн засгийг дэмжигч гэлээ гадаад тэнцэл болон инфляцид дарамт учруулах эрсдэлийг анхааруулсан байна. Харин энэ онд эдийн засгийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн тулд дэд бүтцийн хоцрогдлыг арилгах стратегийн салбаруудыг хөгжүүлэх, за мөн уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох чадварыг бэхжүүлэх шаардлагатай байна. Мөн хотын хэт төвлөрлийг бууруулж Улаанбаатар болоод орон нутгийн тэнцвэртэй хөгжлийг дэмжих нь чухал гэж онцлоо. За баярлалаа байна. Тэгэхээр бас эдийн засгийн хөгжлийн яамны энэ хямралын дараагаас бас тодруулах нэг зүйл. За бид бол сүүлийн жилүүдэд ингээд тулгамдж байгаа асуудлыг бодит байдлыг маш олон талаас нь олон өнцгөр дүгнэлт хийж байгаа. Тэгэхээр яг эдийн засгийг солонгоруулах гэж нэг талаас ирдэг. Одоо төрөлжүүлэх тал дээр тухайлбал яг ойрын дунд хугацаанд ер нь авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай эхний 5 арга хэмжээг таах юу гэж эренбиж тодорхойлсон байдаг. За эдийн засгийг төрөлжүүлэх гэхээр ялчгүй манай улсын хувьд бол уул уурхай бол хамгийн потенциалтай салбар. Гаднаас хөрөнгө оруулах татах тал дээр, улсын валютын нөөцийг нэмэгдүүлэх тал дээр, валютын нөөцөөр дамжаад нийт эдийн засгийн тогтвортой байдлыг хадгалах тал дээр уул уурхай бол хамгийн чухал. Уул уурхай дотроо бид бүтээгдэхүүний төрөлжлөлтийг эхлээд ярив. Зис нүүрс бол одоо манай улс чинь нэг 15-6 тэрбум долларын экспорт хийж байна тийм. Тэрний 5-6 тэрбум долларыг нь зис, 5-6 тэрбум долларыг нь нүүрс олж байна. Зисийн хувьд бол өнгөрсөн жил нүүрснийхээ орлогыг гүйцсэн. Тэгэхээр энэ хоёртой дүйцхүйц уул уурхайн салбарт орлого олох, магадгүй 2-3-аараа нийлээд тэр хэмжээний орлого олох, нэгнийх нь үн үнэхэд зөрөөд тогтвортой байдлаа, тухайн салбарынхаа тогтвортой байдлыг хадгалаад явж явах хэмжээний хөрөнгө оруулалтыг уул уурхайн салбарт татах бол хамгийн ойрын зорилго. Уул уурхайн салбарын араас бол хамгийн потенциалтай салбар бол хөдөө аж ахуй байна. Саяхан манайхан Евразийн эдийн засгийн холбооны улсуудын чөлөөт худалдааны төр гэрээ байгуулсан. Энэ бол 3 жил үргэлжилнэ. Одоогоор нийт 5-6 улс батлах ёстой бас нэг улсаас бусд нь бүгд парламентаар хэлцээд баталчихсан. Тэгэхээр энэ хэлцээр бол ихэнх тарифын хөнгөлөлт идэх баруунууд бол хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүнүүд байна. Тэгэхээр энэ хэлцээрийг зөв оновчтой ашиглах, айлын талтай хил гайл, стандарт, техникийн голмуудаа зөв тохирч энэ потенциалаа ялангуяа мах ноос ноолуурны салбарт их хэмжээний орлого олох боломж байгаа. Энэ бол төрөлжилт явагдах эхний салбар. За дараагийнх нь бол боловсруулах салбар. Бид одоо экспорт хийж байгаа ихэнх бүтээгдэхүүнээ бараг 90 хэдэн хувийг нь түүхийг нь гаргав. Сүүлийн жилүүдэд яг нүүрсний хувьд хид хідэн баяжуулах үйлдвэрүүд, угаах үйлдвэрүүд ашиглан орсон. Эрдэнэс тавталгай дээр мөн хувийн хөвшлийн 2-3 уурхай дээр гайгүй хүчин чадалтай үйлдвэрүүд ашиглан орсон. Энэ бол тухайн салбарын боловсруулах хүчин чадлыг нэмэгдүүлж байгаа. Зис байна, гам байна. Дараагийн боловсруулах эдийн засгийг тогтворжуулахад чухал нэмэлт бүтээгдэхүүнүүд. Учиргүй салбар гэхээс илүү бид магадгүй аль салбар байж болно бүтээгдэхүүний төрөлжлөлтийг чухал байна. Уул уурхай гэж бүгд уулын салбараас төрөлжилт яриад зугатах биш те. Тухайн салбарын бүтээгдэхүүнүүдийг илүү төрөлжүүлж үнийг нь түүхийн эдийн үн гэдэг нь дэлхийн зах зээлээс маш эмзэг хурдан хөдөлгөөнтэй тийм тогтворгүй. Илүү боловсруулах тусмал үнийн тогтвортой байдал сайн мэд. Тэгэхээр энэ чиглэлд ерөнхий бодлогод явж байгаа.
Тэгэхээр бас арчилгын доктороос асуухад ер нь 25 жилийн хугацаа. За одоо бол ингээд эх жил болон дараа тэрний дараа жил сонгуулийн циклүүд бас бидний хүлээж байна л да. 2 сонгуул дараалаад хүлээж байгаа. Тэгэхээр энэ маань Монгол улсын эдийн засгт бас тодорхой хэмжээний мэдээ шууд утгаараа нөлөө үзүүлдэг. Тэр нь 25 жил бас гадаад үрийн эргэн төлөлтийн оргил үе бас ирж гэнэ үү гэсэн ийм хүлээлт мэдээж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энд бэлтгэх бодлого нь хангалттай байна гэж та үзэж байна. Яг эхлээд сонгуулийн тухай ярихад бол ер нь бол манай улсын хувьд бол ялангуяа эдийн засгийн хувьд гэсэн сонгуул бол их томоохон тийм шок үзүүлдэг хүчин зүйл байгаа. Тэгээд ямар шок үзүүлдэг вэ гэхээр бол одоо ер нь бол намаас өвөл хамааран аль ч одоо улс төрийн хүчин бол сонгуульд ялахыг хүсдэг учраас хамгийн одоо амархан зүйл гэвэл одоо янз бүрийн амлна. Тэгэхээр бол бүгдээрээ амлна гэсэн үг. Тэгээд нэгэн талд амлаад сонгож байгаа учраас тодорхой хэмжээнд тэрийг хэрэгжүүлэхийг хичээнэ. Тийм учраас бол ер нь Монголд бол одоо сонгуул бол төсвийн зарлагын одоо өсөлтийг бий болгодог, инфляцийг бий болгодог ийм одоо зарчимтай гэж хэлж болно. Тэр нь бол сонгуулийн өмнө ч ажиглагдана, сонгуулийн дараа ч гарч ирнэ. Нэг тийм талтай. Гэхдээ бол яг бид нар бол бас эдийн засгийн байдал хувьд бол яг энэ жилийн сонгуулиудын онцлог гэвэл бас төсвийн доктортой одоо байдлын зөвлөлтөө бол тодорхой хэмжээгээр бол энэ дээр тоорноос бас бий болж байна гэж үзэх нь зөв байх миний бодлоор тийм. За бүр дээрэс нь бол бас сонгогчдын маань одоо боловсрал арай дээрж байгаа байх. Популист гэхээс илүү эрүүл саруул ийм одоо эдийн засгийн бодлого бол дэмжих нь чухал гэж ойлгохоосоо найдаж байна. Тийм. Тэгэхээр бол сонгуулийн хувьд бол одоо бид нар нэгэн тал одоо иргэдэл сонголт хийж байгаа учраас сонголтын хувьд бол иргэдийнх нь боловсрол мэдлэг сайжрасаа л гэж одоо хүсэхээс өөр одоо тийм бэлтгэл бол гэхээс эхлэхэд хэцүү. Харин бол эргэн төлөлтөөр бол би бол харьцан гайгүй болоо гэж бодож байна. Яг манай улсын хувьд бол сүүлийн жилүүд бол энэ төсвийн менежмент эргэн төлөлт бол харьцангуй бас гайгүй явж байна удаа л гэж бодож байна. Манайх их туршлагатай улсын хувьд одоо жишээлбэл ингээд дэлхийн зах зээлийн байдлыг хараад манайд ашигтай үед хүү баг байгаа үед бол одоо эргэж худалдаж авах тэрийг дараа нь эртхэн одоо нөгөө өөрийн багасгах өөрийн менежмент бол ерөнхийдөө бол нэлээд их туршлагатай болоод сайжраад гэж ажиллаж байгааг бол хэлхэн зөв байх. Тийм учраас бол тэрэн дээр айхтар ингээд гинт хүнд байдал үүснэ гэж би бодохгүй байна. Гэхдээ бол яг миний бодлоор цаашдаа бол нийслэл дээр аймагуд дээр бонд гарах хэрэгтэй болж байна. Энийгээ их сайн менежмент хийх нийцсэн байдлаараа бас хянах ёстой байх. Яагаад гэвэл одоо улсын үр гэж тооцогдно. Хувийн хвшлийн үр биш. Тэр утгаараа бол одоо арайч өмнөх шиг олон улсын валютын сангийн хөтөлбөрийн дээр хамрагдах хэмжээтэй бас тийм хэмжээнд бол би хүрх тийм аюул байхгүй гэж бодсон. Яг үнийг хэлэхэд бол манай төсвийн байдал бас огт тэгэж их муудсан юм алга төлбөрийн баланс бол бас харьцангуй байна. Валютын нөөц өсөж байна. Тийм тэр утгаараа бол гайгүй байна. Их баяр доктороос бас тодруулаад ер нь төсвийн зардлын өсөлт яг эдийн засгийн бодолд өсөлтөөс бас юу гэдгийг давж байгаа юм цаг үед ер нь урт хугацаанд эрсдлийг бид нар ер нь юу гэж тодорхойлж бас харах хэрэгтэй. Хоёр дахь нь бол эдийн засгийн өсөлт одоо тухайлбал өнгөрсөн жил 6.8 байсан шүү дээ. Гэхдээ нөгөө иргэдийн яг бодит орлого төдийлөн мэдэгдэхүйц нэмэгдэхгүй байгаа шалтгааныг юу гэж тодорхойлох? За манай эдийн засгийн систем маань мэдээж гол хувь нэмэр оруулж байгаа салбар маань уул уурхайтай. За өнгөрсөн 25 оны тухайд бол хөдөө аж ахуй гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ хоёр гол салбар маань өсөж байгаа үедээ сайн өсдөг ч гэсэн бас унах хэрсэлтэй аль аль нь. Нэг нь дэлхийн зах зээлийн үнээс хамааралтай, нөгөө нь байгаль цагуураас хамааралтай. Тэгэхээр бид зөвхөн одоо тогтвортой өснө гэсэн төсөөллөөр төсвөд хэлээд байхлаар яг нэгзэгтэй бид нар төсвийн орлого маш хэмжээгээр дутахтай. 16 онд бий болсон шиг хүндрэлд орох юм эрсдэлтэй. Тийм учраас бид нар нөгөө эдийн засгаа төрөлжүүлэх мэн гарцаа болж чухалтай. Энэ дээр нөгөө бусад салбар маань энэ хоёр салбараас дутахгүйгээр эдийн засгийн өсөлтийг бий болгодог баг. Ялангуяа маш олон ажлын байр гаргаж чаддаг хөнгө аж үйлдвэрийн салбар, хөдөө аж ахуйн салбарт бид нар тогтвортой ажлын байр гаргах зайлшгүй шаардлага байна. Уул уурхайн салбар маань илүүтэй технологи туршилсан ажлын байр багтай юм салбар. Тэгэхээр төсвийн төлөлтөд бид нар одоо нэгэн 5 жилийн төлөвлөгөөтэй болсон дунд хугацааны төсвийн үрээ гэж хийж байгаа учраас зөвхөн 1 жилээр төсөв биш 3 жилийн дараах төсөв маань алдагдал багтаа багтай тэр үеийн гарах зарлага маань зөв төсөөлөд тухайн жилийн орлоготойгоо зохистой хэмжээнд дүүцэх үзүүхээр алдагдлаа нэмэхгүй байхаар ингэж л төсөөлөх гэж оролдоод байгаа. Гэтэл бодит байдлаар түрүүн хашаа докторын дурдгаар манай улс төрийн сонгуул гэдэг чинь энд өөр нөлөө үзүүлээд байна. Улс төрийн мөрчлөг гэдэг зүйл маань бидний хүсэж байгаа яг хөгжлийн бодлогын төлөвлөлт биш тэрнээс өөр чиглэлээр бидний бодоогүй гэнт төлөвлөөгүй том төслүүд гэнт гарч ирээд
төлөвлөгөөтэйг өөр авлага бий болдог тийм. Энэ асуудал маань өөрөө улсын төсвийг эрсдэлд оруулж байгаа. Тэгэхээр сахилга баттай шууд уйлдаж чинь гэж юм уу? Тэгэхээр бид нэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай учраас энэ хуулинд бүх бодлого захирах тустай. Энэ 5 жилийн төлөвлөгөөнд. 1 жилийн төлөвлөгөө гэдэг бол тэр 5 жилийн төлөвлөгөөний нэг үе шатал байхгүй. Түүнээс 28 он сонгуул болонгот гарч ирээ нэг 5 жилийн төлөвлөгөөгөө үүсгээд дахиад шинэ төлөвлөгөө зохиоод явуулж болохгүй. Ингэхгүй тул бид нар энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай гэж хуулийг баталсан шүү дээ. Тэгэхээр хөгжлийн бодлого бид нар ямар нам сонгуульд ирэх барьж байгаа зүйл хамаарат Монгол Улсын хөгжлийн бодлого тогтцоотой байх хэрэгтэй гэдгийг зарчмыг бид барих хэрэгтэй. Эдийн засгнаас бас нэг асуултсан байна л да. Тэгэхээр сүйд нэг бас тухтай яригдахгүй байгаа нэг сэдв. Одоо н ормозын хоолойг хаагаад бид нар шатхуун гэж яриад байдаг те. Тэгээ хоёр дахь гол түүхий болохоор бордоо байгаа байхгүй. Нийтлийн бордооны 20% ормозороос явдаг. Тэгээ бордооны үн дэлхийд дээр бас 2-3 дахин шатхуунаас ч их баг ингээд өссөн байгаад байдаг. Одоо яг ингээ хаврын тариалт яг ингээд үе ирж байна. Дэлхийд даяар ер нь бол хүнсний үн өсөх, хүнсний бараа ер нь хавардах гэдэг ийм зүйлийг яриад эхэлчихэж байгаа. Яг манай Монгол улсын хувьд ер нь яг одоо тариалтын нөхцөл байдал бас яг ер нь ямар байгаа. Ер нь бас манад яг бордоо хомсдох эрсдэл ер нь бодтер бий болж байгаа. Хятад бол одоо нөгөө бордоотой холбоотой натрий бүх бодисоор экспортлохоос ингээд хоригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр яг манад яг ямар бас нөхцөл байдал бий болж байгаа юм бол ашгүй. Яг ер нь бол миний бодлоор бол нэг сонирхолтой зүйл нэг бол Монголын эдийн засаг бол яг энэ чиглэлээр бол магадгүй нөгөө Оросын эдийн засагтай холбоотой хэсэг нь бол жоохон тусуулж магадгүй гэж бодох юм. Ерөнхийдөө бол яг хөө тэндээс бол бордоо их сонин одоо төрлийн бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт бол бас сүүлийн нэлээд өсөж байгаа бах. Яг бордоо гэж хэлж чадахгүй гэхдээ бол ер нь тэр төрлийн уламжлалт басны худалдааны юм сүлжээ бол байгаа болов гэж бодож байна. Зүгээр таны хэлдэг бол маш зөв л дээ. Ер нь бол манайд бол одоо бүх төрлийн тийм критикал гэж чухал одоо бараануудын жагсаалт бараг гармаар юмуд бол тийм одоо ингээд нэг тасруул одоо юм эдийн засгийн онцолчтой тэр нь бол заавал бензинч байх албагүй сайтаны хэлдгэр бол бордоо мордоо яг улирлын шинэ сонирхтой байж болох юм. Тэгээд тэрийг бол бас нэг ханд нэг зохицуулт бол хийх нь зөв байж магадгүй. Тэгээ болмоор байна. Тийм ойлголт орондын тэр мөрөглөө дэлхийд даяар маш тодорхой ус байдлыг үүсгэж байгаа. Манай улсын хувьд бол манай улсын хувьд дэлхийн нийтэд шатхуун болон элчин хүчний дээр маш том цогцол авч байгаа тийм. Энээс гадна таны хэлдэг зөв бордоо уул уурхайн салбарт ашигладаг тесэлж дэлбэл болцгээд энэ хоёр дээр бол дэлхийн нийтээр бас том цогцол авч байгаа. Хятад улс өөрөө ойлголт орондын бүс нутгаас яг энэ төрлийн бүтээгдэхүүнээрээ 30-40% нь энэ тухайн ойлголт орондын бүс нутгаас авдаг. Тэгэхээр хятадын эрэлт тэндээс нийлүүлэлт нь тэндээс тасарвал дэлхийд даяар л энэ бүтээгдэхүүнүүдийн эрэлт нэмэгдэн үн нэмэгдэх ийм хандлагатай байна. Одоо ингээд статистик харуул дайм болсноос хойш бордоо тесэлж дэлгэрэх бодисд ордог тэр гол түүхийдүүд буюу карбамид, аммоний нитрат гэдэг бүтээгдэхүүнүүдийн үн бол бас нэг 30-40% өсчихсөн ийм байдалтай. Гэхдээ хашчулан багшийн хэлж байгаагаар манай улс бол энэ бүтээгдэхүүнүүдээ Улсын Японы улсаас авдаг. Тэр зүгээс бол одоохондоо нийлүүл таслахгүй гэдгээ албаны шугамар бас ярилцаж тохиролцсон юмнууд байдаг. Тэгэхээр нийлүүлэлт бол их таслахгүй магадгүй үнийн хувьд бол хөдөлгөөнүүд олж болно дэлхийн зах зээлийн үнэтэй байгаа. Тэгэхээр цаашаа явах сувг бол манай улсын үйл ажиллагаа бол их тасрахгүй. Гэтэ аж ахуйн нэгжүүдийн ашигын төвшин бол буурах магадлалтай. Ийм л үйл явдал болж байгаа. Тэгэхээр би ихвэр докторс тодорхойлсонгод бид нар ер нь яг дэлхийн геополитикийн амаргүй байгаа энэ цаг үед дэлхийн нийлүүлэлтийн сүлжээ өөрөө дахин бүцэтлэгдэж байна гэж бас нэг талаас харж болохоор шүү. Тэгэхээр энд бид нар илүү шийдэл талаас нь харуул бидэрт аль салбарт илүү стратегийн байр суурь эзлэх тийм боломж бас байх боломжтой. За бидний нэг төвхтэй сул тал байна те бид 70-аад гарцгүй 70 модоос хол энэ бол Монгол Улсын хөгжлийн сул тал. Тэгэхээр олон улсын байгууллага ялангуяа дэлхийн банкны талаар удаа дараа зөвлөмж өгöd байгаа шүү. Монгол Улсын нөгөө гадаадын хөрөнгө оруулалт дотоодын бизнес цааш дүүр ашигтай хань тулд дэд үтцийн сүлжээ маш сайн байх хэрэгтэй. Зөвхөн дотоод дэв шүү. Олон улсын ялангуяа 70 гарц руу. Тэгэхээр энэ сүлжээг сайжруулах талаар алхам хийхгүй бол зөвхөн бид нар Монгол Улсын нутаг дэвсгэр дээр л хөрөнгө оруулалт хийгээд бол энэ нөхцөл байдал маань сайжрахгүй. Бид нарт Японд эдийн засгийн түншлэлийн хэлэлцээр байгууллаа. Бүтээгдэхүүнээ гаргах гэж орлоо. Дахиад гол асуудал маань тээвэрлэлтийн сүлжээ өртөг дээр л байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар дотооддоо баяжуулах үйлдвэр байгуулад нөгөө зэсээ хайлуулаад зэс болголоо ч гэсэн тэрийг хямд өртгөөр хурдан хүргэх хэрэгтэй. Захиалагчтай их хэмжээгээр. Тэгэхээр тэр сүлжээнд орохын тулд бид нар олон улсын тэр тээвэрлэл логистикийн сүлжээнд дүүчхүүс хэмжээний дэвшилттэй болох хэрэгтэй.
Тэгэхгүй бол одоогийн байгаа манад идэвч маань одоо аль аль нь л хэцүү шүү дээ. Авц зам, төмөр зам тий. Одоогийн бизнесийн хариулт хэрэгцээ хангаж чадахгүй. Одоо замын үед бонд дээр үүсэж байгаа тий ердийн үед үүсэж ачаалал бодоод үзтээ тий. Контейнер ачаа тээвэрлэл. Тэгэхээр ийм гацаа үүсэхгүй бахаар дэд үтсээ хөгжүүлж яахгүй. Зөвхөн ажилтнаар бий болгоод тэндээс айхтар их өндөр ашиг олно гэж бодох нь л ерөөсөө. За бидний бас ярилцах цаг нэлээ өндөрлөх төгсөн учраас би сүүлийн асуултыг хасчуулан доктороос бас асууя гэж бодож байна. Тэгэхээр 3 дахь хөршийн бодлого яг эдийн засгийн өрөөгөөжтэй юм бодиттой хэмжээнд хэмжигдэж юу чадж байгаа. Яг тэгэхээр манай улс бол өөрөө 2 хөршийн хамаарал бол их өндөр шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол мэдээж бүтцийн хувьд 3 дахь хөршийн эдийн засгийн өрөөгөөж гэдэг бол өөрөө маш чухал байгаа гэдэг. Яг ер нь бол цэвэр одоо нөгөө бодит худалдаа бит барааны худалдаа ярих юм бол яхаа аргагүй 2 хөрш бол захилж байгаа. Тэр бол үнэ. Тэр зүйл тэгэх ёстой. Ер нь бол эдийн засгийн ач холбогдлоорооч бол тэгээд таарна. Гэхдээ бол жишээлбэл санхүүгийн салбар бид нар санхүүгийн салбар захим салбар худалдаа энийг аваад үзэх юм бол 3 дахь хөршийн бүр нөлөө бол маш өндөр байгаа. Монголын санхүүгийн салбар бол ер нь бүхэлдээ яг үнэ хэлэхэд бол дэлхийн санхүүгийн зах зээлийн нэг хэсэг болж чадсан. Монголын одоо банкуд, арилжааны банкуд, манай одоо Монгол улсын хөгжлийн банк байна. Бусад одоо банк санхүүгийн байгууллагууд дэлхийн зах зээлтэй их холбоо уялдаатай болчихсон байна. Өөрөөр хэлбэл манай засгийн газар ч гэсэн Сингапур, одоо Гонконг, Америк нэгдсэн улс зүйл бонд гаргадаг болсон байгаа. За манай хувийн арилжааны байгууллагууд дэлхийн зах зээл дээр ажилладаг болсон байгаа. Тэгэхээр сонирхолтой нөгөө Орос хятадын зах зээл дээр биш. Нэг 3 дахь зах зээл дээр шууд гараад байгаа. Тэр маань бол яг би зүгээр боддгийн яг айхтар одоо эдийн засгийн өсөлтийн ирээдүй гэж би хэлэхгүй. Гэхдээ бол одоо яг бодитоогоор нөгөө далаад гарцгүй орон тээврийн зардлаас үл хамааран дэлхийн зах зээлдээ шууд одоо ажиллаж сурч байгаа ийм байдлыг бол харуулж байгаа нь манай санхүүгийн салбар бол яхаа аргагүй юм. За та бүхэнд урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн явдалтай гүн талархал илэрхийлээ. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн бас яг энэ цаг үед үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор дэлхийн болоод Монголын эдийн засгийн нөхцөл байдлын талаар үзэгчтэй авахынтай хүргэхээр зорилоо.